За 10 сарын 28-ны өдрийн иргэдийн урлын тэргүүлэгчдийн урлаар нөхөн сонгуул зарлах товыг тэргүүлэгчдийн урлын 64-р тогтоолоор баталсан байгаа. За мөн хурлын 65-р тогтоолоор нөхөн сонгуулийг зохион байгуулах аймгийн сонгуулийн орг зохион байгуулсан байна. Томилж одоо аль бизнесийн тогтоол гарсан байгаа. За үүний дагуу сая өнөөдөр 1-р өдөр буюу өнөөдөр аймгийн сонгуулийн хороо хуралдаж энэ сонгуулийн холбогдох асуудлуудаар хурл хийлээ. За эхний хэлжинд нэг төрөнд бол мэдээж сонгууль зохион байгуулах сонгуулийн зардлын асуудлыг аймаг орон нутгаас шийдэх ёстой. За энийг бол сонгуулийн орон нутгийн сонгуулийн хуулийн заасны дагуу улсын төсөв орон нутгийн төсөв болон холбогдох шийдвэрүүдийг аймгийн иргэдийн төрөлхөстэй хурлаас боловсруулж иргэдийн хурлаар батлуулснаар сонгуулийн зардал шийдэгдэх. Тэгэхээр бид бүхэн эхний хэлжинд бол зардлын асуудлыг шийдвэрлэхээр аймгийн иргэдийн хурлд албыйсны тод өгөөд байна. Хуралдааны шийдвэр бас мөн ингэж гарсан байна. За ингэж зардлын асуудал шийдэгдсээр сонгуулийн үйл ажиллагаа жигдэх явах боломжтой бол. Өнөөдрийн байдлаар бол бид бүхэн салбар ороо байгууллаа Дархан сумын. За ингэж салбар ороогаа мөн Дархан сумын иргэдийн хуралд албыйсэр хэсэг байгуулах, сонгуулийн хэд хэсэгтэй байх хэсэг байгуулах тод таад мөн аймгийн иргэний бүртгэлд сонгогчдын нэрсийн чагсаалт үлдэхийн ажлуудыг бол зохион байгуулалт эхний хурлаараа шийдлээ.